Одессийн киностуд Баяна киностудын хамтарсан бүтээл. Марина Влади, Владимир Семернов, Лембит Ульфсак, Николай Еременко, Тамара Акулова, Владимир Костюхун, Олег Штефанко, Руслан Курашов, Галина Струтинская, Анатолий Рудаков, Борис Хмельницкий, Джорджи Росич, Коста Цони Болон, Босоч Учихчит Тогалла. Далайн Робинзон, Долтворинг. Ноён Парис. Бид гүүрэн дор очлоо. Очлоо, очлоо. Би ганцхан цаг тавих л үлдлээ. Та над руу яасан сүрхий харна вэ? Яг л саяхан хөд болсон хүн шиг. Дэгсэн анарий. Тэгэхээр та намайг нөгөө ертөнцид дэлгэчихсэн байх нэ? Дэмэл юм болчихлоо. Эрхэмээ зүрхэлж илтгэхэд энэ ч муу да. Христийн шашин таарахгүй. Та намайг цахаас нэр дүүхүүлэх гэж муу яруулсан. Үгүй шүү дээ, Анри. Би таныг өгсгөө мөнх болгож байна. Оо, тань нэлцээ. Мадам Жюли Верн гэж энэ дээ. Таатай вэ? Жюд надад итгэх. Эрхэм дөснө танилцуулах нь миний хувьд нэр төрийг Марко Вахчохо зохиолч хүм. Марко Вахчохо гэдэг чинь эслэв байнаар. Би энэ дэрэг бол эрэгтэй хүний нэр тийм үү? Жорж Сандчос эрх хүний нэр. Нөхрийн минь нэр Маркович Мария Александровна. Тун таатай вэ, мадам? Жюд. Чи уутаж гэсэн нэг шаардлага юм нэ бийлүүлээ. Ном хангалттай зузаан болж байна шүү. Жүл. Чиний аялын үе шатуурыг сонь тайлбарласан байлээ. Чамаг оромын папа өөрийн биеэр хүлээн авч уулцсан гэсэн гэгэнд эдс та хоёр юу ярьсан бэ? Би аялуулах дуугүй байхыг хичээсэн. Тэгээгүй миний хөдөлгөө гэдэг гэгээ эцэг дор нь мэдчихвэсэн.
Цөвөө дуугүй хуудамжиг эзээш алдаж болохгүй. Мата Маркович Орос, Украин хэлээр бичдэг. Франц хэлийг бол төрөлх хэлгшээд л мэдэн штэ. Сонстой зүйл Орос чиний намайг алдаатай муу орчуулдаг. Тиймээс би чиний арманоодыг орчуулах эрхийг нь Мадам Марковичд өгөхийг хүсэж байна л да. Зөвшөөрч. Та хоёр хоёулаа алдахгүй шүү дээ. Орос намайг мэддэг, миний намнуудыг уншдаг гэж юу? Уншнаа, маш дуртай. Шинэ намч нь гарахыг хүлээж олж авахыг үзэлтэн бүр хоригддаг гэж. Хоригддог уу? Тийм ээ. Саяхан дотоод хэргийн сайд ноён Балууев таны дэлхийн төв рүү хайсан зохиолыг сургуулийн номын сангуудаас сурааж авах тушаал гаргасан гэд бүр бодтоо. Тийм бие. Намын утга санаа нь ёс суртахуунд хашилж байна гэсэн шалтгаанаар. Миний нам бичсэн хамгийн зөв өрмөц тайлбар энэ байх. Гэхдээ Орос орнд ганцхан Балуеевчуд байдаг юм шээ. Оросын боловсролттой хэсэг нь танд зурхтай. Та гайхалтай авьяастай хүн. Баярлалаа. Бас сэтгэл зүрэх чинь энэ их авьяасыг уламж өндөрт өргөж байна. Тургенев сайн уу? Би тэрэнтэй танилцахыг маш их хүсдэг. Тургенев уу? Тэр одоо Парист байгаа шүү дээ. Та тэрэнтэй цаавал уулзах хэрэгтэй. Тэр бол маш сайн хүн. Маш шинхэн зохиолч. Агуу зохиолч. Би анчны тэмдэглэлийн 3 дахин үлсэн. Энэ номын хуудаснаас Орсын ой тал гол мөрний үнэр хангалах шиг болдог. Бас баатруудын зан чанарыг яана. Үгүй би хизээч тэгж сайхан мэд чадахгүй. Ханаста та уран зохиолд өөр ингэсэн замтай хүн тийм ч амар зам биш шүү. Эсээ хээцэл надад таны шинэ арманы утгыг ярьсан. Би таны баатруудын хувь заяаг мэдтгэсэн ядуу хүлээж байна. Тэд тэр эрэлхэг ахмадыг олсон уу? Тэгвэл би танд ярьж өгье. Би номынхон төгсвөлийг ямар сайхан зангидсанаар гайхуулгасан гэхээс байж ядчих вэ. Гүйцээ. Явж чадахгүй. Харда. Зэрлгүү цогсчихлоо. Тэд одоо нааши явахгүй. Урагшаа. Яваа, миний хойноос. Хурдлаарай. Өшөөл. Хурдлаарай. Муу хилчгэнүүд. Энэ уул руу гарчих гээд үзэлтэй. Ухаан муутай хилчгэнүүд. Та нар бол Номхон далайн хамгийн бүдүүлэг малнууд. Энэ чинь ахлагчин шарилэн штэ. Тийм ээ хүмүүс. Энд тэдний ахлагчийг оршуулсан. Тиймээс энэ уулыг табу болгосон. Одоо хинч хизээч ална гэж байсан ч тэд нар энэ шин гарч ир зүрхлэхгүй. Бурхан бидний гивээч байна. Тийм биш яг гоо. Бурхан одоо зэрлгүүдийн талд байгаа. Бүр бидний яаж шийдэхийг бодож олсон гэж. Ох, энд англи цогрын буу байна. Нөгөө ертөнц рүү буу зэвсэг авч явдаг байх нь. Деважинд очиод ан хийх юм байлгүй. Энэ зэвсгийг бид тали гачаас илүү хэргэлж чадна. Бидэнд одоо уух ус, хоол хүнс байна. Бас галтайч боллоо. Жинхэнэ диважин. Би энэ суурьшиж дүнхнөөд өхөн хөлтэй амьдрах саналтай байна.
жить до конца наших дней. Баганель, бедный та ямар ухудру ава дривты. Гигентни ухуль. Туудгин гал бедный хуль дорвайн. Эйн гал туул он удаан жил иим бага шүүд. Дилибрхүү ганц хоёр долоо хоног дийсэх байгаа. Мауричууд нас барагстан шатаадаг заншилтай. Гэтэл тэд ахлагчаа шатаагаагүй. Яагаад? Аратан амьтад газар хөдлөлтийг мэдэрдэг шиг зэрлгүүд галтуул дэлбэрх ойрцныг мэдэрсэн байх нэ. Тиймээс тэд тосгоноо орхисон. Тосгон найдваргүй болсон. Учир нь галтуулын налуу дээр байгаа. Тэгвэл тали гарч чадах нь гар цаагүй гэж. Гэхдээ бидэнд хамт чадах нь байна шүү дээ. Найдвууд та нар юун тухай шимэлдэт байна? Мисс Мэри, Леди Эллен хоёр аюулыг сөрж чадна гэдгээ нотолсон. Тэдэнтэй Эллен далангуй ярьж болно. Паганель, та яагаад угарахгүй байна? Яасан, бидэнд шинэ аюул тулгарсан уу? Тийм ээ. Энэ уул удаан тэсэхгүй гэж та үзэж байна уу? Яг энэ газарт тун удахгүй галтуулын тогоо үүснэ. Бидэнд хэр хугацаа үлдээд байна? Галтуул хэзээ ч дэлбэрлэе гэсэн бидний өгсөн гэдгээс нааш мауричид эндээс явахгүй. Тэгвэл бид тэдэнд өгсөн гэж итгүүлэх хэрэгтэй. Хошууча, танд ямар санал байна? Шинэ Зеландын Блутон бурхныг харанхуй болтол хүлээгээч гэж ядахал хэрэгтэй байна даа. Тэгвэл яа гэж? Тэр хэрийг харж байна уу? Бид тэрүүгээр дамжин хажуугийн галтуул руу очил. Муугүй санаа байна шүү. Тэд биднийг доор хүлээж байгаа, харин бид тээш өгснө. Гэхдээ тэр хэр рүү гарахын тулд эхлээд доошо буух хэрэгтэй болно шүү дээ. Тэр үед би мауричуудын бууны тусгал хүрэх зайд очино. Зэрлэгүүдийн холоодонд орж өгснээс бууны сүмд өгсөн дээр. Тийм ээ, өөр сонголт алга. Манай найзууд яг чимиг болчих уу? Оо, тэд бүр олон болчихоч. Хараач түүдэг гал асаасгаж байна. Галуу юу гэхэл хүлээгээр шийдсэн бол та. Улам халуун болоод байх чинь. Энэ сүрлэн оромж дөрөлзөн шатчихгүй байгаа да. Газар доор юм дүнгүнэд тусгалцаад байна. Энэ бол магма хүмүнэ. Ил дараа хэзээ нэгэн цагт тэр гарах нөхсөн болж. Энд шинэ Мизови уул бий болно. Тэгвэл бид дарьтай торхон дээр суугаа явах нь. Чөтөр гэж. Тэд юугаа боддог вэ? Макнапс та юу хаагав? Хүнийг мөнхийн амьдрал руу нэлгэж байж, ядаж чимэг тамхич өгөөгүй байх юм да. Шинэ Зеландчууд тамхи татгүй та мэдэн шүү дээ, хошууч. Танаас ялгаатай нь тэд эрүүл мэндэд анхаардаг юм байна. Бидэнд энэ ууланд юу дутагдаад байгаагийн хариу нь энэ байна. Тамих. Тиймээс би энд нэг ч илүү цаг үлдмээргүй байна. Ноёдо, ширин цуцхан уу? Мэри, та сайн эзэгтэй юм аа. Таны ирээдүйн ир нөхөрд атархаж байна шүү. Баганель, наад чи юу вэ? Нэрийн эн чинь ямар учиртай юм бэ, мисс Баганель? Эрхэм найз минь, танд юу тохиолдсныг одоо ярих юм шүү. Тийм ээ, яриач ноён минь Баганель. Миний ярих юм огтхон сонирм бишээ. Дараахан загнах хэрэггүй найз минь. Янз нь бидний эзгүү та. Адал явдлаар дүүрэн байсан бололтой та. Тийм, Паганель, танд юу тохиолдсон бэ? Сүйтэн юм бишээ. Би яг та нартай айдхан нэг зэрлэг амгт олзлогдсон. Таныг идчихээг уух нэ. Үгүй гэдгийг та нар харж байна. Тэрж мэдхийн хэл таныг өөрсдийнхөө нэг гэж бодчихэ дээ. Та мэдж байгаа бол миний өмнөөс ярьчих. Би зөвшөөрье. Ханаста. Яа л гэж найз минь. Би таны эрдэм чадлыг мэддэг болохоор тэр зэрлэгүү таныг ахлагчаан болгосон байхад би нэг их гайхахгүй шүү.
Та барыг таачглаа. Би үнэхээр тэдний ахлагч найз болсон. Ноён Паганьелла, бид тэсийн хатан сонсож байна шүү дээ. За яг би ярья. Би та нартай хамт баригдаагүйг бүгд санаж байгаа. Намайг цэцэг дүүж яваад гинт орилж хашгиран буудалцахыг сонссон. Тэгээд бургасны цаанаас хартал та нарыг зэрлгүүд бүсэлж ирсэн байсан. Та нарыг хэрхэн хүлж баглан завин суулгахыг би харсан. Тэгээд би араас чинь гүйж дараа нь гол гатлан сэлсэн. Гэтэл гинт бургасны цаанаас хоёр зэрлэг гараад ирсэн. Тэгээд л би та нартай адилхан юу олзлогцсон. Гэхдээ өөр хамгийн олзны хүн болсон. Дараа нь намайг ахлагч дээрээ ойцсон. Тэр ихэндээ надтай ширүүн харьцаж байснаа миний цээжин дээрх шивээсийг хараад зөөлөрсөн. Хамгийн гол нь тэгээд би оргох анхны боломж гарангууд л зогтчихсан. Ноён Паганьел, таны зээтэн дээрх шивээс ямар учиртай юм? Хүн төрлөктөн анх үүсч, тэвүүдийн хооронд далай тэнгис байгаагүй тэр үед хүмүүс хоорондоо дохио зангаа, дүр зургийн хэлээр ярилцсан ойлголцдог байж л дээ. Энэ бүхэн бидэнд одоо үнэхээр өгүүлэгдэж байна. Тиймээс Батагоны омгийн ахлагчийн зурсан зургийг Маури омгийн ахлагч ойлгосон хэрэг. Миний цээжин дээрх зураг намайг өөрийнхөө омогт нөлөөтэй байр суурь эзэлдэг гэсэн утгатай юм л да. Энэ л надад тус болсон хэрэг. Энэ ч үнний хувьтай шүү. Хөшөөч та тоглоом хийгээд байгаа юм уу та? Цаг боллоо. Бүгд зөрцөн хэн бүхнийг аимшид үхэл хүлээх болно. Роберт, гараа.
явцгааж байна. Чимээгүй аа хүмүн. Бид үхэж хайлмал лаван дээр булшлагцныг битгий мартаарай. Гэхдээ өнөөдөр бид дахин төрж булш мөнхнөө орхих болно. Чимээгүй. Энэ сайхан хүмүүс байсан байна. Түүдэг гал. Цаг нь халуунаараа байна. Далай! Далай!
Далай руу. Зэрлгүй ураач. Хошууч. Дөрвөлдөр аа. Роберт! Буцаад! Роберт! Роберт, буцаад! Наша Роберт! Буцаад! Дункан уу та? Дункан! Урдлаарай! Бид энд байна! Дункан, дээр нь цөлхийх. Чи хүчээ шахаараа. Түргэл, түргэлээрээ.
Яв, дурсал. Дурсал болгоё. Тийм ээ, харамсалтай юм болсон. Хөр хий хоол бинийт. Ингээд цөлгийхэн хаана вэ? Цөлгийхэн? Ямар цөлгийхэн? Яг хөлгөрөө дайрсан тэр навшнууд. Ямар хөлгөрөө? Таны хөлгөрөө юм ийлэн. Тийм ээ. Дункан руу бас таяхараа Шинзеландын эрг хавар эргэлдэж байдаг лээ. Энэ таны тушаал шүү дээ, Милерд. Миний тушаалар гинэ. Яг тийм, би таны захианд бичсэнийг биелүүлж байна. Миний захианд уу? Тийм ээ, Милерд. Захиаг та бичигүүч гарын үсгэн таних байсан. Бай зарай Том. Энийн учрыг олох хэрэгтэй. Эс тэгвэл би зүудлж явах шиг байна. Та захиа авсан гэв үү? Тийм ээ, авсан. Захиаг танд бенжос авчирч өгсөн үү? Үгүй ээ, Милерд. Би тань хөлгийн бооцмон Айртон гэдэг усан зэрэг авчирч өгсөн. Бенжос Айртон гэдэг чинь нэг хүн юм байна. Тэгээд тэр захианд юу гэсэн байсан? Захианд Мельбурныг орхиж зүүн эргийг чиглэн Австралийн Австралийн гинэ? Тийм ээ. Үгүй ээ, Австралийн биш. Шинэ Зеландийн зүүн эрг лөө. Австралийнхаа Том, Австралийнх. Том, Австралийн зүүн эрг рүү. Үгүй дээ, тийм биш. Энд нэг л биш байна. Үгүй ээ. Үгүй. Тайвшир Том, тайвшир. Хоёу тавилан ийм байсан юм байлгүй. Тийм байх эсгүй. Би андуурсан байх эсгүй, Милерд. Айртон энэ цохойг надтай хамт уньсан. Тэр намайг тушаал зөрчин Австралийн зүүн эрг лөө очиж ятгаад байсан юм. Айртон гинэ? Тийм ээ. Айртон ч бас надад энэ бол алдаа. Бид Түүфэлд буланд уулзах ёстой гэж байсан. Тэр захиа танд байгаа юу? Байлгүй яв. Унай Макнабс. Одоохон аваад ирэй. Баганай, энэ чарад энд нэ. Это было бы уж слишком. Энэ байна. Айлв. Том Остуд тушаахан зангуугаа өргөж 37 дугаар өргөргийн дагуу Шинэ Зеландийн эрэг рүү Ээлдэг Паганел гоо. Та биднийг эндхийг хятадын хойг руу явуулчаагүй нь яамай да? Джон, та сайхан харагдаж байна. За, Паганел, одоо надад үннийг хэл дээ. Таны алдаа бидэнд аз авчирсныг бид хүлэн зөвшөөрч байна. Учир нь хэрв та байгаагүй бол манай хөлгийг цөлгийнхэн булааж авах байсан. Бас та байгаагүй бол бид дахиад зэрлэгүүдийн гарт орох байсан. Гэхдээ хэлээч, ямар ч чөтгөр нь хадгаад таныг Австралийн оронд Шинэ Зеландгээд бичүүлчихдэг байна. Харин Том, танд Шинэ Зеландын эрг рүү чиглэл гэсэн тушаал хачин санагдаагүй гэж үү? Милерд, үннийг хэлэхэд би их гайхсан. Гэхдээ би тушаалын үг дуугүй биелүүлдэг хүн учраа захирагдсан юм. Та тэхгүйсэн гэж үү? Тийм ээ Том, би жигсэн тэхэл байсан. Гари Крантиг ирж болохын тулд таны тушаасан тэр газар руу явах хэрэгтэй гэж би шийдсэн юм. Та нарыг өөр хөлөг онгоцор Шинэ Зеланд руу явуучих, тиймээс би зүүн хэрэг дээр нь хүлээж байх хэрэгтэй байна гэж бодсон юм. Харин хөлөг онгоц хаашаа явж байгааг бооцмон Айртон мэдээд. Айртон уу? Тийм ээ. Тэр хөлөг дээр байгаа мó? Тийм ээ, Милерд. Тэр хаана байна? Нэг өрөөнд манайта байгаа. Та тэрнийг баривчилсан юм уу? Хөлөг онгоц Шинэ Зеланд руу явж байгааг Айртон мэдээд галзуултлаа уурлаж, намайг чиглэлээ өөрчлөх гэж шаардсан. Ян зүрээр занал хийлж, эцэст нь багийнхныг бослог гаргая гэж ядсан юм. Тэгээд л би энэ аюултай этгээд гэдгийг нь ойлгоод, тэрнийг тусгаарлахар шийдсэн. Тэрнийг аваа тэр. Тэгэхээр Айртон, бид таны булааж авч чадаагүй тэр Дункан хөлөг дээр байна. Яриэр. Над ярих юм байхгүй, Милерд. Би тэнхтэй л та нарын гарт орчлаа. Намайг явуулчих.
Эхлээд таныг яаж нэрлэхийг хэлээч. Бенжи Хойс уу? Айртон уу? Британь хөлгийн бооцмол байсан юм уугүй юу? Сонс Айртон. Зөвхөн бүх хүний хэлбэл таны ялыг хөнгөлж болно гэдгийг битгий мартаарай. Би сүүлчийн удаа асууя. Та хариулах уугүй юу? Үгүй. Шудраг шүүх, өөрөө намайг шүүх. Айртон, энэ бол шүүх урлал биш. Би таныг өөрөө өөрийнхөө эсрэг гэрч бол гэхгүй. Гэхдээ бид хэнийг ирж хайж байгааг та мэднэ. Таны ганц үг биднийг зөв замаар оруулж чадна. Та ярих уу? Үгүй. За, Айртон. Та ядаж Британь хөлөг хаан сүрсдийг мэднэ биз дээ. Та нар надаас юу ч олж мэдэхгүй. Эсвэл намайг дүүжилчихсэн болно. Шар далбаага өрг. Дүүжлэх. Айртон, энд шүүгч, зандалчин, аль алинч байхгүй. За яах вэ? Таныг эхний зогсоол дээр Английн шүүхэд өгөх болно. Айртон, та Гарри Грантын тухай багч олон юм мэдчих бол энэ хөөрхий хүүхдүүд тэлээд өгчөөч дээ. Би Гарри Грантын тухай бараг юу ч мэдэхгүй. Миний хэлсэн зүйл та нарыг зөв замаар оруулахгүй л болов. Тэгээд хэлэл дээ, мэдэх юм хэлчих Айртон. Гооч вэ? Миллард, та намаг Английн шүүхэд өгөх гэж байна уу? Тийм ээ, Айртон. Энгүй шудрах хэрэг болно. Нэгвэл та надад ирэх жилийн өхийг зөвшөөрөхгүй байх нэ? Би тэгж чадахгүй. Би ч тэгэж гэж уухгүй. Тэгээ та юу хэсэв? Дүүжлүүр ирэх жилийн хоёрын дундах зүйлийг. Ямар утгаар? Намаг Номхон далайн эзгүй арлуудын нэгэн дээр нь буулгачих. Би тэнд яаж игээд амд арахыг хийж байна. Тэгээд чийсэн бүхнээ бодож, гимшиж ойлгох хугацаа хангалттай болдно. Өгөөч байж мэднэ. Хэрэв би таны хүслийг биелүүлвэл та надад бүгдийг ярих уу? Мэдэх бүхнээ хэлнэ. Бүгдийг хэлнэ. Тэгээд яриач. Ярилда Айртон. Нойдо, би Гарри Грантын тухай маш бага юм мэднэ гэдгээ та нарт дахин хэлье. Бидний энэ тохиролцоо та нарт ашиггүй ч байж мэдэх юм. Гэлээж гисэн Айртон, мэддэг бүхнээ яэр. Юуны өмнө та чухам хэн гэдгийг хэлж. Би үннээсээ Том Айртон. Британь хөлгийн бооцмон. 1859 оны 3-р сарын 12-нд би Гарри Грантын хөлгөөр Глазгоогоос хөдөлсөн. Бид Номхон далайд Шотландын эзэмшил болох газар хайж байсан юм. Гарри Грант агуу их үйл бүтээхээр төрсэн хүн. Гэсэн ч бид хоёр байнга зөрчилдөх болсон. Тэрний зан чанар надад таалагдаагүй. Би үг дуугүй захирагдаж чаддгүй хүн л дээ. Үнэхээр чаддгүй. Харин Гарри Грант ямар нэгэн шийдвэр гаргасан бол буцна гэж байдгүй. Ямар ч тайлбар хүлээж авахгүй. Тэр бол төмөр мэт хүн. Өөртөө ч бусдад ч хатуу шаардлага тавьдаг. Гилээч гэсэн би тэрний эсрэг бослог гаргаад зүр хэлсэн юм. Би багийнхныг босгож хөлгийг булааж авахыг оролдсон. Тэр үед миний зөв эсвэл буруу байсан нь одоо чухал биш. Ямар ч жил байлаа гэсэн Гарри Грант удаан бодолгүйгээр 1860 оны 4-р сарын 8-нд намайг Австралийн баруун эрэгт буулгаж өргөсөн. Тэгвэл Миллард, энэ тохироо та нарт ашиггүй гэж би та нарт анхааруулсан шүү дээ.
Би Гарри Грантын цаашдын хувь зээний талаар юу ч мэдэхгүй. Харин миний хувьд бол би Шоронгоос дөнгөж оргоод байсан цөлгийнхэнтэй таарч тэдэнтэй нийлсэн. Удалгүй би Бин Джойс гэдэг нэрээр тэдний толгойлогч болсон юм. Би ямар нэг хөлөг онгоц булааж авахыг мөрөөддөг байсан. Тэр үед энд Дункан ирсэн юм. Британ хөлөг 37 дугаар өргөрөг орчинд сүүрсэн тухай та нар өөрсдөө ярьсан. Би ганц секунд эргэлзэлгүй хөлгийг булааж эзлэхээр шийдсэн. Гэсэн ч Дункан засвар хийлгэх шаардлагатай байсан учраас би Мельбурн явхад саад хийгээгүй. Бусдын та нар мэднэ. Тийм ээ, та нар мэдж байгаа. Айртон. Ахмад Грантын цаашдын төлөвлөгөө ямар байсныг та мэдэхгүй үү? Бүдэг бадаг санаж байна. Та санах гэд оролдоод үзээч. Мөр хамгийн жижиг зүйл ч гэсэн биднийг зөв замд оруулж чадна. Ахмад Грант Шинэ Зеланд руу ирэх санаатай байсныг би мэднэ. Яг зөв. Гэхдээ захианд Шинэ Зеландын талаар огт дурдаагүй байсан шүү дээ. Энэ асуултанд би хариулж чадахгүй. Айртон, та амласнаа биелүүллээ. Би ч амласнаа хийнэ. Таныг ямар арал дээр буулгахаа бид ярьж хийднэ. Бидний зам Мария Тереза арлагаа. Миний мэтэр энэ бол эцэнгүй арал. Мартс нааса 37 дугаар өргөг дээр байдаг арал шүү дээ. Энэ навш. Хүн шиг хүн болж болох байж. Тэр авиас чадвараа муу юмд ашигласан харамсалтай. Харин Гарри Грант тэрнийг олох боломжгүй байх гэж аяж байна. Хүрхи аав минь, таны одоо хаа нэгэн хин хэлж чадах үлээ? Би. Тийм ээ, би. Паганэлд Ахмад Грант хаа нэгэн та мэднэ гэж үү? Тийм ээ, боломжийн хэрэг мэднэ. Та энийг яаж мэдсэн юм бэ? Энэ загтлаас л олж мэдсэн. Аа. Хөлөч Макнапс, та эхлээ сонсчоод дараа нь аан гэрээ. Та нар над итгэхгүй гэдгийг мэдж байсан учраас би одоо болтугүй байсан юм л да. Харин Айртон миний тамгийг баталж өглөө. Тэгэхэр Шинэ Зеландд байх нь тийм ээ. Миний хэлгийг сонсоод өөрөөсөө бодоод үз. Бидний аварсан захианы тариалдаа санамсаргүй байгаагүй. Надад захиа хэлж өгч байх үед Ааланд гэдэг үг миний толгоноос гараагүй юм. Аалан Зеланд. Бид Ааланд гэдэг үгийг гадарлуулж тайлж үйсэн. Харин үнэн хэрэгтэй бол энэ бол Зеланд гэдэг үгний төгсгөл байж. Зеланд. Паганель, та үнэхээр уран сэтгэмжтэй хүн юм аа. Өмнөх нотлогоонуудаас ийм амархан татгалзахч гэж дээ. Тэгвэл та Австрал гэдэг үгийг юу гэж тайлбарлах уу? Өрдөх шиг өмнөд нутгууд гэж. Тийм байж. Тэгвэл эхлээд индианчууд, дараа нь эндижан боёо уугуул иргэд гэж тайлж уншсан. Инди гэдэг тасархайг та одоо юу гэж ойлгох вэ? Гурдах буюу сүүлчийн утга нь индижанс буюу хэрэгцээ шаардлага гэсэн үг. Тэгэхээр та шинэ тайлбараа яагаад бүтэн 2 сар нууж байсан юм бэ? Би танарт эми найдлага төрүүлэх хүсэж юм л да. Тэгээд ч бид Шинэ Зеландд ирж гисэн байсан. Бидэнд Гарри Грантын нэг ч улмрыг олоогүй. Гэхдээ тэд англичуудад яаж ханддгийг бид харсан. Роберт, чи үл ирэх үү? Тиймээс энэ гашин үнийг зоригтой давж гарах ёстой. Магадгүй бид Британи хөлгийн зарим нэг улмрыг олж болох юм. Харин хүмүүсийг нь Роберт, ты уже мужчина. Ты должен мужественно перенести эту горькую истину. Может быть, нам даже удастся найти какие-нибудь останки Британии. Но люди...
1865 оны 12 сарын 7-нд Дункан хөлөг Эзэнгүй Ардын дэргэд зангуугаан хаялаа. Далай тэнгисийн Англи гадрын зурагдарын нарлыг Мария Тереза гэж тэмдэглэсэн байдаг. Баярлаа. Зэрлэг ямаа байна. Энэ амьтан хүнээс айж явахыг бодоход хүнтэй учирсан байна. Тийш эсвэл... Харач, холсон дээр сүхний мөрөө байна. Роберт! Маша! Би юу ч ойлгохгүй лээ.
Энэ захаанд юу ч бичиг батлаа. Британь хөлгийн үйлдвэрлэл яагаад энэ арал дээр байдаг вэ? Би юу ч ойлгохгүй байна. Гэхдээ энэ арал дээр ч бас 37 дугаар өргөрөг байдаг шүү дээ. Тийм л дээ. Гэхдээ захаанд нөхдөө гудрах хэрэггүй. Арлыг бүхэлдэн самны. Тавшир. Роберт. Та хин бэ? Тэрний хөлөг рүү аваач. Хүмүүстэй харьцаад хуучин хэмтэй орж магадгүй. Тэгэхэр бид сүрлээс амд үлдсэн 3 хүний 2-ийнх нь хувь тавиланг мэдлээ. Тийм ээ. Нэг нөхөж, нөгөө нь солиорч. Гуравтх нь байх л ёстой доо. Тэр энд байгаа. Ийм болсноос үхсэн дээр. Тэгвэл чи дахиад хүн болно. Человека. Би итгэхгүй байна. Миний аав ийм болчихно гэдэгт би итгэж чадахгүй байна. Жон, та тэрнийг хэрвээ харсан бол... Тавшир, Мэри. Би тэрний гарын атгаж тэрэндээ... Миний юу хэлхийг? Та мэдэн. Тэр амьд байгаа үсттэй. Тийм үү? Тэр амьд. Миний аав шиг хүмүүс ихэлсэн ажлаа дуусгалгүй талигач болдгүй. Тэгэлгүй яхан Мэри.
тавшир. Что с вами? Та ява. Вы слышите? Та сансу. Меня ауи дохал. Роберт! Тавшир, гуй. Угой, гуй, меня ау. Тан тэг санэгче мэри. Угой, тэм бахсгу. Энэ ол меня ау. Что здесь? Насихче. Роберт. Тэр эрэгдээр манай аав байна. Юу? Би тэрний дуу хоолойг сонсв. Тин дүү. Юу болов жан? Яасан бэ? Туслаач, туслаарай гэж хашгирсан. Охин энэ ч тэрний дуу хоолойг таньсангүй юу? Тийм ээ, Миллер. Би энэ дүрхий ёсгүй, энэ миний аав. Байж боломгүй юм. Ийм хол зай дүү. Мэри хөдлөө хэлээгүй. Би тэрэнд итгэж байна. Миний аав тэнд байгаа. Тэр биднийг дуудаж байна. Миллер, зай буулгах гэж тушаагаа ч дээ. Гэхдээ Мэри андуурсан байж болно. Одоо шинэ болж байна шүү дээ. Үгүй ээ. Өглөө болт хүлээе. Та намайг эргүүлж очихыг хүсэхгүй бол цаг буулгаж тушаагач Миллер. Жижүүр. Баруун талын завийг усанд буулга. Харач, тэд галас чинь. Эрэг дээр гал. Энэ бол миний аав. Залуусаа сэлүүрд. Энэ хари хоол байна. Хоёр. Аава. Маша. Маша, яваара! Ава! Роберт! Миний хүү! Миний охин! Мэри! Би тэрнийг алдлаа! Ава! Ава! Мэнгнайм зон жарын оны 6 сарын 7-нд Британь хөлөг хад мөргөн сүйрсэн. Далайн шуурга маш хүчтэй байсан учраас эрэг дөрдөн Боб Лирс, Джо Бил гэсэн хоёрхан усан цэрэг бас биел гарч чадсан. Мөнөө багийнхан бүгд амьрөгцсөн. Боб Лирис удалгүй хярхны халуунаар нас урж бид хоёулахна үлдсэн. Бид бурхан тэнгэр мөн өөрсдөө найдахал үлдсэн юм. Бид өдөр болгон цаг тутамд амьд үлдэхийн төлөө тэмцэх хэрэгтэй болсон. Миний нөхөр найдлага тасран өөрийгөө зөнд нь хайж дахиж далай руу ширдэх юм болсон. Тэрний сэтгэлийн хөвч тасарсан тэр мөчийг би анзарч амжаагүй юм. Харин дараа нэгэн тороодсон байсан. Миний үг тэрэнд нөлөөлөхөн байж хэлсэн үгийг эхэндээ тоохон болж үл тоомсорлон дараа нь дайсгэлсэн байдалтай хүлээж авсан. Эцэст нь тэр бүр ухаан солиорсон. Энэ бол хөлөг онгоц сүрснээс хойш миний ямсан хамгийн хүнд зохилт байлаа. Найз нөхрөн алдсан. Чамайг ойлгодог байсан зовлонгон хуваалцж, зүгээр л хүний хэлээр ярилцж болох цорын ганц амьд организм. Намайг ч гэсэн ийм хувь тавилан хүлээж авахыг би ойлгосон. Энэ 4 жилийн хугацаанд миний хувьд юу нь хамгийн хэцүү байсан бэ гэвэлээ. Жухам энэ. Хүн хэвэрийн үлдэхэл хэцүү байсан. Хүн онцгой нөхцөл байдалд орж, Тэнгэр бурхан тэрэн зовлон бэрхшээлийг араараас нийлгэж, байгаль хүртэл тэрний эсрэг босх үед, энэ ч хамгийн хэцүү нь байдаг. Хүн гэж нэрлэгдэх эрхээ хадгалж үлдэх явдал. Энэ л хамгийн хэцүү. Мэри, Роберт хоёр надад та нарын тухай бүгд энэ ярьж амжсан. Тиймээс бид эртний танилуд юм шиг сэтгэл төрж байна. Эрхмээ, танаас өхнөө миний эхнэр болохыг зөвшөөрөөч гэж би гуйж байна. Сайн байна, Жон. Ашгүй та энэ үгийг хэлэхэр шийдлээ. Миллорд, бас авахаа. Манай хүүхдүүдийг адислаач. Мисс Мэри. Жон. Баярлалаа. Баяр хүргэе, Жон. Уучлаарай ахмадаа. Таны нууцлаг захаанд яг юу гэж бичсэн байсныг бидэнд хэлж өгөөч.
Тийм ээ ахмад, та захиргаа утгыг өгөхгүй санаж байна уу? Саналгүй яг уу. Энэ өгнүүдийг би өдр болгон дурсдаг байсан. Учир нь тэрэн дэл бидний бүх найдвар байсан юм шүү дээ. Энэ өгнүүдийг бидэнд хэлж өгөөч, бид бүр тэсэн ядан хүлээж байна. Та нар уран зохионы алийг сонирхож байна? Гэхдээ тэр захианууд адилхан утгатай байсан биз дээ. Нэг нэрнээс бусдын яг адилхан байсан. Гэхдээ бидэнд Франц хувилбарыг хэлж өгөөч. Энэ хувилбар хамгийн баг гэмтсэн байсан учраас бид гол нь тэрэн дээр төчгөлсөн хэрэг. Тэнд яг ингэж бичсэн байсан юм. 1860 оны 6 сарын 7-нд Глазго хотын 3 шунд Британи хөлөг Патагоноос 1500 бэрийн зайд дэлхийн өмнө тагсад суурилээ. Хоёр усан цэрэг болон Ахмад Грант өмнө тагсад Табор алд хүрч, юуны чинь Табор? Ямар Табор? Энэ чинь Мария Тереза арс шүү дээ. Яг үнэн ноён Паганел. Английн болон Германы газрын зургууд дээр Мария Тереза, харин Франц зураг дээр Табор гэж байдаг юм. Би ямар мулгуй илжигвээ. Би арлыг ингэж хоёр янзаар нэрлэдгийг мартах ёсгүй юм. Энэ бол уучлаж болшгүй л та. Гадар зүй нийгэмлэгийн нарийн бичгийн дарга хүн ингэж алдах ёсгүй. Гадар зүйч бол доо. Гутамшиг, энэ бол гутамшиг. Би бол гутамшиг. Шанлах хэрэггүй. Тайвшир ноён Паганел, та мэднэ. Бүр агуу Кумбольд хүртэл алдаж, би илжиг гэдгээ сайн мэдж байна. Тэр тусмаа эрдэмтэн илжиг гэж. Энэ бий байна, Айртон. Гарж байна, ахмада. Таныг эсэн мэнд байгаад баярлж байна. Би таныг хүн амьдардаг газар буулгасан нь алдаа болжээ. Та одоо миний оронд энэ арал дээр үлдэнэ. Хүмүүст учруулсан гай завлангийнхаа төлөө таныг ойлгож гэмшнэ гэж найдаж байна. Тэгэж магадгүй. Тэгэхээр та надаас эзгүй арал дээр буулгаж өгөхийг хүссэн. Тийм ээ, милорд. Табор арал танд тохирох уу? Тохирно. Харин одоо би танд хэдэн үг хэлмээр байна. Та ганцаараа үлдэнэ. Гэхдээ Ахмад Грант шиг ертөнцөөс тасархаа хүн байхгүй. Хэдийгээр та ийм гавья байгуулаагүй боловч хүмүүс таныг мартахгүй санах болно. Таныг хаанаа сайхыг би мэднэ. Би бурхан таныг ивэг, милорд. Энэ танд хэрэг болно. Эдвард, энэ азгүй амтныг энд орхих нь цайшгүй шаардлагатай юм гэж үү? Тийм ээ, Эллен, шаардлагатай. Энэ бол хийсэн үглийнхэн төлөөс.
Табор орол энэ аяллын эцсийн цэг болсон юм. 37 дугаар өргөргийн дагуу хийсэн энэ ир бусын аялалд оролцогчд 3 далай 2 тв гатлан дэлхийг тойрсон аялал хийсэн билээ. Энэ аялал бүтэн хагас жил үргэлжилжээ. 1866 оны 1 сарын 12-нд Дункан хөлөг хойд зүгийг чиглэн төрлөх Шотландыг зорин хөдөллөө. Кино зохиолыг бичиж найруулан тавьсан Станислав Говорухин. Ерөнхий зураглаач Тимур Зельма. Ерөнхий зураач Валентин Гедульянов. Хөгжмийн зохиолч Игорь Кантюков. Орчуулсан суврын пүрэвдэрч дууны найруулагч Чажил Сүрэнгийн Хант Сүрэн. Дуу оруулсан жүжигчид Агуан баярын Гамболд, Цэдэнгийн Батзандан, Самбуудоржийн Цинцүрэн, Төр сайхны Эрдэн Уяр, Шижир Болтын Батболд, Баасанчгийн Инх Гэрэл. ЮБС телевизийн дуучилгийн студ 2007 он.